яаж болно. Энийг чи бид нар тэмдэглээд авсан байгаа. Тэгээд шууд амжилт маань явж байгаа тийм ба. Бохон сайхан наадаарай. За баярлалаа. За их хүнд наадамчтай бид бас айдууны мэдлэг өрөхгүйгээр өөрийнхөө сэтгэлийн үгийг бас мэдлэгээр төвшүүлж хэлээрэй гэсэн байгаа. Ингээд наадамч олон таа хүн бас манай дэлгэцний анхаарлаа хандуулж одоо яг их насны одоо хурдан морины уралдаа маань эхлэхэд бэлэн боллоо. Ингээд наадамч олон таа хүн сайхан наадаараа микрофоноо өргөжлүүлэн тайлбарлагчдаа шилжүүлье. Хаа гэж бодож байна. За Говьалтай аймгийн шаргасан мöyгөө Монгол улсын тод мандаж Хадваасангийн бат эрдний хөрмөр тэргүүтээ 223 алтан дууртууд эргэлээ үзэгчтэй 20 жилөө энэхүү ардын хувьсгалын 93 жилөө их Монгол улс байгуулсан 808 тулгуур төр байгуулсан 223 жилийн он 2223 жилийн баяр наадмын хурдан их наснаг гарааны 6 дээрс нэгэн зэрэг сайхан гэлээ. За цэдвийн ган дүмрийн хармар удаа сайн 2 дээр гараад ирсэн сайхан харлаа. 2 дээр сайхан хармар гараадсан цэдвийн ган дүмрийн хармар мөндөө бормор мөндөө үзэгчтэй. За нөө жил одоо том хурдан байсан одоо бормор сам хурдан байгаа өнөө жилийн уралдаанд. За ингээд одоо манай зурлаач арханаар явж байгаа мордуудыг хараа тэгээд урдуулгана. За ингээд одоо хоёр одоо халдсан мордоогүй юм биш үзэгчтэй. За манай одоо мэдээлэлээс бол ерөөлтийн халдсан морь за цэндийн инх тавны хонгор халдсан морь явж байна. За наагуурын сайхан бормор одоо уршилж байгаа харагдаж байна. За манай зурлаач тун удахгүй үзүүрийн одоо морин дээр ихээр хиний ямар яач хурдан хүлэг энэ сайхан баяр наадмын хурдан одоо их насны морьд уралдааныг өнгөж байгаа үзэгч та бүхэндээ дуунэгтэйгээр хэлэх болно. За нэвтрүүлгийн ивент тэтгэгчээр 12 хурд бүрийн хамт олон ажиллаж байгаа гэдгийг та бүхэндээ дахин хэлэхэд таатай байна. За осод одоо үнэхээр сайхан шимтэй уралдаан болж байна да. За хурдан хязгаар насны морьдын төрөг бол Дорнод нутгийн талаас хүрсэн бол одоо хурдан шүдэл насны морьдын төрөг Сүхбаатар аймгаас тодорсон. За өнөөдөр одоо Төв аймгаас одоо хурдан азарны төрөг тодорсон. За одоо тэгвэл одоо хурдан их насны морьдын төрөг хаанхын одоо ямар уяачин одоо хурдан хүлэг хүрдэх вэ гэдэг нь одоо тун удахгүй тодорноо. Нэг улаан говцтой өгдөнцөн сайхан шармар одоо уршилж байгаа харагдаж байна. За өмнө урдлаар нэг сайхан уртлагдах үедтэй. За сайхан нэг арамтай хармар одоо уршилж байгаа харагдаж байна. За амцгийн мэндээгээ хурдан мөр шаарга болоо торгоны ган төмрийн бормор одоо хурдан их насны морьд уралдааныг одоо өнгөлөд гараа явсан. Тэгээд морь дөнгөж ирэнгүүт одоо торгоны замын одоо ган төмрийн бормор одоо өнгөлөө гараа явсан да үзэгчтэй. Өнөө жил тун хурдан байсан. За Уранга аймгийн за баруун зүүн бүсийн хурдан морьдын уралдаанд бас уралдаа за хайрагдж байсан морьдоо үзэгчтэй саний одоо бормор. За Орхон аймгийн одоо Орхон аймгийн уян дээрс модсон гэсэн хол морь одоо саагаар уршилж байна. За энэ одоо ногоо нэмнээ одоо хол морь одоо бас одоо хурдан морьдоо үзэгчтэй. За цаалаа нэг сайхан нэг улаан цамцтай өгдөн за хар морь одоо сайхан уршилж байна. За наагур нэг сайхан улаан говцтой өгдөн хол одоо морь сайхан уршилж байгаа харагдаж байна. За ингээд манай зурлаач дундуур явж байгаа морьнуудыг одоо харуулад за арахнаас одоо дүүрэн одоо харуулад урагшлах юм байна да үзэгчтэй. За өнгөний морьдүүдээр очоор хиний ямар яач хурдан үлэг ардын хувьсгалын 93 жилийн их баяр наадмын хурдан их системэрд уралдааныг өнгөж байгаа үзэгч та бүхэндээ хэлэх болгоно. За доржин мэсгэлэнгийн сум хөрөнгө гэдэг морчин араас уршилж байна да тэр одоо сум хөрөнгө гэдэг өнөө жил тун ордон байгаа даа үстэй. Саяхан одоо Орхон аймгийн баяр наадамд одоо төрүүлээд сум хөрөнгө одоо арахнаас одоо төрүүлээд байгаа. За өнгөрсөн жил одоо айргийн арахнаар орсон. За 2012 оны улсын баяр наадамд одоо хайрагдж байсан. За саяхан одоо Орхон аймгийн баян дөрөнд сум хөрөнгө за саяхан одоо Орхон аймагт төрүүлсэн байх хэвээр. За өнөө жил тун ордон байгаа гэсэн дуулдаадсан сум хөрөнгө дундуур гарсан байна да үзэгчтэй. Гараа одоо нэг тим сайтай гараагүй байна. За Цэрматын чимд хүүгийн борлмор сайхан уршилж байгаа харагдаж байна. За усад одоо шимтэйгэн сайхан уралдаан. За мягмар төрчин холмор явж байгаа нөмөрхтэй сайхан хурдан мормороор одоо Монголын морь сонирхчдын танд тусан даа үзэгчтэй. За энэ нэг сайхан нэг цэнхэр гуцтай өгдөн холмор уршилж байна. Сайн жаргалан хоёрын одоо холмор байна да. Сайн холмор манай дурлаач дуран дунг чанагдаад дундгаан хулцсан яаж Эренцэн бүрмийн буурлмар саварч байгаа харагдаж байна. Дундгааны хулцмын уяас эренцэн бүрийн холмор сайхан уршилж байгаа харагдлаа сая үзэгчтэй. Улаан цамцтай удамсан сар холмор нэг 20-ийн одоо хавцаа явж байгаа харагдаж байна. За ингээд үндсэндээ манай зураг авцгийн мэндээгээ хармар өнгөччөө үзэгчтэй. Болгон аймгийн 3 гэсэн байна. Монгол улсын мандаж хөрвийн мэнд сайхан хармар өнгөчж байгаа. Амцгийн мэнд хоёрын хармарыг одоо манай үзэгч сайн мэдэндээ үзэгчтэй нэг харахад бол танихгүй байхын аргагүй хармар бол яг нэг амцгийн мэнд хоёрын одоо хармар байгаа. За одоо нэг сайхан харагдаж байна. Торгоны ганц мөрийн бормор 2 дээр явж байгаа үзэгчтэй. Ягаан хувцтай өгдөнсөн нэг хээрмөр Баатрын одоо махвалын одоо хээрмөр байна. За өнөө жил одоо дүнжин гар их хурд одоо амуу үзүүд айрагдаад исэн одоо махвалын одоо хээрмөр 3 дээр гараад ирсэн сайхан урагшилж байна. Чар хувцтай Монгол улсын тод мандаа яаж
Дашдуугийн давдэрчийн зээдмэр цаагаар очиж гарч байгаа. Завхан аймгийн Яруу сүм үе яаш Монгол улсын тодмолоо яаш Дашдуугийн давдэрчийн өсгийн цагаан зээдмэр орж байгаа. Тэр шар цамцтай өгд унтаа үзэгчтэй. Дөрвдөрж байна. За хамаг цаагуур нэг сайхан хонгор морж байна. Зүхийн балтан дээр чи хонгор мортой нэг айдсамар мор байна да. Говьтай аймгийн бигэрсэн үе Сүхийн балтан дээр чи хонгор мор мөн байж магадгүй да өнгөсөндөө 2012 онд улсын баяр наадамд одоо төрүүлж байсан да үзэгчтэй. За ногоон хөтөөгтэй Модны муу юм хээр алтмаар гараад ирсэн байна. Ховд аймгийн одоо намд үрлэгийн Яруу саарл гэдэг мөр хоёр дээр гараад иржээ үзэгчтэй. За аргагүй хурдан үрээд уус усад хайрагдж байсан Яруу саарл гэдэг мөр чи гараад ирсэн байна. За авцгын мэндийн одоо хармаар одоо хурдан их насны мөрд уралдааныг өнгөлөө сайхан урагшлаад яваад байна. За ховд аймгийн мөсрөм модны муу юм хээр алтмаар одоо цаагаар одоо урагшиж байгаа. За тоодуулан шар уцсан хулмөр ороод ирлээ. Сэлэг аймгийн хашаацмын Батчрын одоо Соён пол гэдэг мөрөөр айдсан мөр байна да үзэгчтэй. За өнөөдөр одоо хашаатын наадамд одоо төрүүлсэн одоо мөр мөн шиг л харагдаад байна да. За гэхдээ бол одоо явдал хэлбэр одоо айдсан мөр байна. За ингээд одоо авцгийн минь сайхны минь хоёрын одоо хармар одоо хурдан их насны мөр дурд өнгөлөө сайхан урагшиж байгаа. За одоо ингээд манай зургаач арын үрдэн мордууд харуулж байна. За ингээд дундуур явж байгаа мөрдүүдийг манай зурлаач харуулж байна. За одоо ойрт боломжуудаа гараад ирэх юм бол хурдан мөрдийн уралдааныг бол сайхан хэлмээр байна. За сум хөрмөр дундуур яваад байгаа чинь Санжаагийн гомболтын боорд мөрөдөө сайхан урагшиж байна. Цагаан гоцтой сайхан хээрмөр тэр дунд явж Алтан булгийн дугаржвын гам зургийн одоо хээрмөр урагшиг байна. За ингээд за хөдлөө одогт одоо хурдан гэрнэсний мөрдөө уралдааныг үзэж сонирхоор хүрсэн ирсэн одоо үзэгчдийг манай зурлаач харуулж байна. За сэтгэл тогтнон хүлээж байна. Замарч юусэн одоо их нас хэрэгсэн гэдэг бол мэдээлэл аваад хэний ямар байж хурдан хүлэг төрүүлэн нэр түмэн одны баясгыг одоо хүлээн суугаан одоо үзэгчдийг одоо манай зурлаач харуулж байна. За Булган аймгийн 3 мөн сүм яаш Монгол улсын мандав яаш Хүрвийн минь хоёрын одоо хармаар одоо хурдан их насны мөр дуурдааныг өнгөлөө яваад байгаа. За 2 3 дээр бол одоо Торгоны замын ган төмөрийн боормоор одоо явж байгаа. За мөн одоо бас Монгол төрийн наадамд одоо 2 жил дөрүүлчихэд байгаа Дайн Түмний их одоо хөрмөр одоо явж байгаа хэвээр. За хөрмөр одоо бас араас гарч ирэндээ. За өнгөрсөн жил одоо их хур 6 уралдаанд одоо нэг харахнаас урагшлаад одоо төрүүлж ирсэн манай уяачд одоо морин Сомон мэргэн морин хурдан бүхэн хүчтэй сайхан наадаарай. Эко худалдааны төв. Зуратич барсарсан ийн хүчтнүүд наадмын тав байгитгэнсэн хурдан харцхийн хүлгүүд нь хурмс тэнгэртэй тоосоорж эрхийн мэрэгэн харваачт нь эвэр нумаа хөвчлэн татсан дэлхийд ганцхан Монгол наадмаараа миний Монголын ард түмэн хотол олноороо сайхан наадаарай. Өнөөдөр жаргалын бэлэгдэл өлзий хэвэн боо сумгүн хүнсний үлдвэр. За нэг цагаан цамцтай өгд унтсан сайхан халтармаар сайхан урагшиж байгаа орж байна. За нэг жоохон урагшлагандаа манай зурлаач. За урагшилж байна. За ингээд одоо өнгөний мөрлөөр ирэх баха. За наагур жоохон тогтоод харуулах хэрэгтэй байна зурлаач. Доктортой сайхан одоо харуулах 140 дугаартай Бадам гарын Бадраагийн Содон хонгор гэдэг мөр ороод ирсэн байна үзэгчтэй. Бадам гарын Бадмаагийн Содон хонгор гэдэг мөр явж байгаа харагдаж байна. 140 дугаартай уралдааны зам авсан болтой байна. За ажны галын тодмондоо яаж авгаас үндэнгийн бацэг одоо ууж хурлуулж байгаа да. За өнөө жил одоо бас ажны галын уяач тун одоо сайхан наадаж байгаа. Тэгээд Бадам гарын хонгор мөр одоо сая нэг өнгө аваа сайхан урагшиж байгаа гэсэн манай зурлаач дөнгөж харууллаа. За цаагаар одоо нэг сайхан цэгэр цамцтай өгд унцсан нэг сайхан хээрмэрж байна. За дэлгэцний харагдаж байгаа боордмор бол Дундгой аймгийн хулцсан мөч Жиндэнгийн одоо боордмор өгч гарч байна. За одоо үнэхээр одоо шимтээгийн сайхан уралдаан болж байна үзэгчтэй байна. За цаагаар нэг зоосур одоо урагшилж байгаа харагдаж байна. За Бадмын одоо махвалын гэдэг хээрмэр цаана явж байгаа цэгэр цамцтай өгд унцсан хээрмэр үзэгчтэй. За мөр нэрнгийн их сайхны хурдан шармар цаагаар нэг харагдаад өнгөрлөө. За дандаа нэг ус бусын довтой зартайхан төмөнхүүд одоо бүгд гараад ирсэн сайхан урагшилж байна. За энэ хийн дээр харагдаад байгаа мөр бол зоос борор торны ган төмөрийн борморны хөлн жоохон татарч чаа үзэгчтэй байна. Улаан цамцтай хөгтөнцөн бормор бол торны замын ган төмөрийн бормор байх хэвээр. За боснууд одоо
сайхан одоо урагшилж байна. За буурдмар урагшилах нэ. 920 дугаартай сайхан хээрмэр одоо сайхан урагшилж байгаа да. Үзэгчтэй 920 дугаартай сайхан хээрмэр цаагаар урагшилж байна. За цаагаар нь одоо доосор одоо урагшилж байгаа. За өмнө одоо ганц мөрийн одоо бормор явж байна. За асал одоо шимтээгийн сайхан уралдаан болно да. Үзэгчтэй. За энэ сайхан бормор одоо урагшилж байна. Монгол улсын бадрагчийн бэлэг дэвмэрлийн алгамөр дөнгө сая манай дурлал. За баян дэвний хүрмээр гараад ирсэн байна. Цаагаар нь үзэгчтэй. Цаагаар одоо сая Чирнэлийн ягаан хувцастай өгд унтсан одоо хөрмөр бол дайын түмний хөрмөр одоо урагшилж байна үзэгчтэй. Говьтай аймгийн шаргасан байгуул Монгол улсын тодмондоо яаж Хадваасангийн Бат Эрдэнэ хөрмөр одоо урагшилж байгаа харагдлаа. Манай зурлагчийн дунд дөнгөж харагдаад өнгөрлөө да. За тэр цэнгэр ягаан Чирнэлийн ягаан хувцастай өгд унтсан бол одоо Монгол улсын тодмондоо яаж дайын түмний хөрмөр одоо урагшилж байгаа байна. За ингээд л одоо урагшлаад эхэлдэг дээ үзэгчтэй. За ингээд босол одоо хурдан хүлээгэл энэ цаг тодорч байгаа. За тэгээд одоо 3 төрөв сүүхэн амжилтыг үзүүлэх болов гэсэн одоо хүлээлт бол яахын аргагүй одоо морь сонирхчид Монголын одоо энэ үзэгчдийн дунд бол хүлээгдэж байгаа да. За одоос шин. За содоммор хонгормор явж байгаа. Бадамгарын Бадмаргийн одоо содом хонгормор одоо сая урагшилж байгаа харагдлаа. Манай зурлагчийн дунд дөнгө сая харагдаад өнгөрсөн үзэгчтэй. За одоо ингээд манай зурлагч үзүүрмөрөөр харуулах хэрэгтэй байна. За үзүүрэн дунд бол үзүүрийн мөрдүүд одоо хэрхэн явж байгааг одоо манай зурлагч одоо харуулах хэрэгтэй байна да. Одоо сайхан урагшлах хэрэгтэй байна. За ингээд одоо арын мөрдүүд бөөндөө сайхан урагшилж байна. За ингээд одоо Монголын морин спорт уяачдын холбооноос зохион байгуулдаг одоо улс улсын чанартай олон наадмууд айрыг төрүүлдэг ийм л одоо цуутай хурдан гүлгүүд их насны одоо өнгөн дээр гараад ирсэн байна. Дундгойн хулцсан уяач Эренцэн бүрмийн морил морийг харуулж байна. Сүхбаатар аймгийн даргангийн одоо унган адуудаа дундгойн хулцсан сумын үе Бандагийн одоо баяр сайхны цаг учир одоо энэ сайхан буйны одоо уяа соёлын тааруулан уйчруулдаг. За сайхан хулмөр одоо гараад ирсэн харж байгаа бүхийгөө. За цаана одоо сайхан шаргамар болж байгаа харагдаж байна. За Максийн шаргатай мөн одоо айц харагдаж байгаа да энэ шаргамар. За энэ хулмөр одоо сайхан өнгөлөд гараа явчлаа. За арын мөрдүүдийг харуулж явсан. За ардын үсгэлээ 90 жил он баяр наадамд амуу үзүүд байсан Монгол бормоор одоо гараад ирж байгаа харагдж байна. Сайн нэг шар цамцтай өгд унтсан мөн байна да үзэгчтэй. Ардын үсгэлээ 90 жилийн баяр наадамд амуу үзүүлжсэн бормоор да үзэгчтэй. За Ховд аймгийн мөсөн Монгол улсын Бодмөнхийн буян мөнхийн хээрмэр 3 дээр явж байна үзэгчтэй. За энэ хээрмэр ногоон цамцтай өгд унтсан хээрмэр бол Монгол улсын Бодмөнхийн буян мөнхийн хээрмэр одоо сайхан урагшилж байгаа харагдаж байна. Монгол улсын тодмондоо Даштэвгийн давгдэрч өсгийд байгаа зээрдмөр одоо ард дээр сайхан урагшилж байна. За ингээд ажны галынхан бол одоо өнөө жил одоо тун наадаж байгаа. Энэ зээрдмөр дахиад одоо харагдах юм бол босол одоо сайхан наадам болно да үзэгчтэй. За арын мөрдүүдийг манай зурлагч харуулж байна. За Түмний хөрмөр одоо араас одоо нөрөөхөн дөөнч боордморны наан одоо зөв тал дээр сайхан явж байгаа харагдаж байна. За өнгөн дээр нэг сайхан хулмөр одоо гараад ирсэн сайхан урагшилж байна. За хулмөрийг одоо харуулж байна. Манай зурлагч энэ хулмөрийг харуулж байна. За дундгойн хулцмод аймаг алдарт яаж Бадамгарын мөнгөтэй хонгор алцмаар 2 лөө ороод ирсэн байна үзэгчтэй. Дундгойн хулцмын хараад аймаг алдарт яаж мөнгөтэй хонгор алцмаар 2 дээр гараад ирсэн байна. За хурдан их насны мөрдөө урдааны нэг хулмөр одоо өнгөцсөн. За бодны буян нэмхийн хээрмэр 3 дээр явж байгаа. За давгдэрчийн өсгий цагаан зээрдмөр 4 дээр явж байна. За одоо босол одоо шимтээгийн сайхан уралдаан болж байна да үзэгчтэй. За наагур нэг сайхан. За Сэлэнг аймгийн хашаа цумын уяач Батчирын одоо соёмбон одоо хулмөр одоо хурдан их насны мөрдөө уралдааныг өнгөччөө үзэгчтэй. Дундгойн хулцмын мөнгөтэй хонгормор 2 дээр явж байгаа. За Бодмын буян мөнхийн хээрмэр явж байгаа. За босол одоо шимтээгийн сайхан уралдаан болж байна да үзэгчтэй. За Максийн шаргамар одоо явж байгаа. Ногоон хуцаа өгсөн хээр хацсан бол Хинтээ аймгийн мөрөн сүмэн байж Монгол улсын алдарт яаш Бодны буян нэмгийн хээрмэрийг одоо манай зурлагч харуулж байна. Ногоон цамцтай өгсөн хээр мөр бол за одоо шимтээгийн сайхан уралдаан болж байна да үзэгчтэй. За нэг сайхан нэг хөрмөрний одоо харуулж байгаа харагдаж байна. Намдгүй хөрлөгийн саарл мөр одоо дайын түмний их мөр явж байгаа харагдаж байна. Хадваасангийн Бат Эрдэнэ хөрмөр явж байна. За хөрмөрний одоо цаана одоо буруу талдаа
холбоотой сааралмар бол одоо яруу сааралмар байна. За ингээд одоо бас үнэхээр одоо шимтээхэн сайхан уралдаан болж байна да үзэгчтэй. Газар газрын хурд тугалсан үнэхээр сайхан шимтээхэн уралдаан болж байна. За энэ нэг сайхан нэг сааралмар үж байгаа харагдаж байна. Говь шанкын даншиг наадамд 2012 онд одоо айрагдж байсан бормондаа дорны гал уяач Цэндбаатарын үе шүрлүүлэгд одоо саарал мөн байна да үзэгчтэй. Саяны сааралмарыг манай зурлаач харууллаа. За саяны морид одоо Таштимэрлийн бат эрдний одоо бормор байна. За энэ одоо Цэрнэлийн ягаан гүтэмцэн хөрмөрүүд бол одоо Таян Түмний хөрмөрөө үзэгчтэй. Хоолтой аймгийн Шаргас Монгол улсын тодмолооч Хадваасангийн бат эрдний Алтан иншуранс компани захирал Хадваасангийн бат эрдний Таян Түмний хөрмөр явж байгаа. За өсгийн цагаан зэрлэл бол 20 дугаар зууны мандаа өгч Данцны мандаа хүүгийн өчрлуулж байгаа. Зохон аймгийн Яруу сумын угуул Баштүгийн одоо давг дөржийн зэрлэмэр явж байгаа. Зогоолтой аймгийн Монгол улсын тодмолоо яш давг дөржийн Ганбаатарын шаргамраа. За Максин одоо шаргамар одоо өнгөн дээр сайхан гараад ирсэн урагч байна. За Дундгай аймгийн хулцмаар аймгийн алдарт уяач Дэмчиг цаадлын 90 болт инх бол нарын уяас хэдгэн тааруулж байгаа. Өмнгийн говийн Тэнүүн говийн хурд галын уяач одоо баяр сайхны хээрмөр одоо гараад ирсэн сайхан харагдаж байна үзэгчтэй. За ингээд одоо манай зурлагч урагшлах нэ. Ногоон цон гуцтай өгдөнцөй хээрмөр одоо хурдан их насны морь дуурдааныг өнгөлцсөн байгаа харагдаж байна үзэгчтэй. Монгол улсын алдарт уяач Боднямын буян нэмхийн хээрмөр одоо буурал морины гурван цал дээр нь одоо хошуулж явж байна. 730 дугаартай нэг хээрмөр Сүхбаатар аймгийн халзан сумын уяач Оёгийн мөнгөтэй хээрмөр хурдан их насны морь дуурдааныг өнгөлчжээ үзэгчтэй. За одоо үнэхээр сайхан шимтээхэн уралдаан болж байна. За газар газрын одоо хурд тугалсан ийм сайхан одоо баяр наадам болж байна. За ардын хувьсгалын 93 жилийн үндэсний их баяр наадмыг Малчин телевиз, Оряд, Ичтэй телевиз хамт олон та бүхэндээ бүрэн эрхээр нь хүргэж байгаа. За ингээд энэ сайхан баяр наадмын ивент эцэгчээр 10 орд группийн хамт олон ажиллаж байгаа гэдэг үзэгч та бүхэндээ хэлгээд таатай байна. За Туанжин Батбаярын бормор зоосур одоо сайхан урагшилж байна. За Дахан Түмний их одоо сайхан урагшилж байна үзэгчтэй. За ягаан гуцтай өгдөнцөн төмөөг сайхан урагшилж байна. За яруу саарал одоо урагшилж байгаа. Намдгийн хүрlээгийн ярны саарал хөрмөрний цаана одоо холбоотой сайхан урагшилж байна. Монгол улсын алдарт уяач Боднямын одоо хэр хавцмар одоо өсөр ногоон гуцтай өгдөнцөн дээр дөрөв дээр явж байгаа харагдаж байна. За Максны одоо Ганбаатарын шаргамар одоо 2 дээр гараад ирсэн сайхан урагшилж байна. За Дундгай аймгийн хулцмын аймгийн алдарт уяач Чоймлийн дэмчиг цонцны ихүү Эр болтын үе чурлуулж байгаа Сүхбаатар аймгийн халзан сумын уяач Оёгийн хээрмөр одоо хурдан их насны морьдын уралдааныг өнгөлцсөн явж байна. Сүхбаатар аймгийн Сүхбаатар угшилтай морьдоо үзэгчтэй. Дундгай аймгийн хул сумын харьяат аймгийн алдарт уяач дэмчиг цоодлын эр бол одоо энэ хээрмөрний уяач хэдгэн тааруулж явах хэвээр. Сүхбаатар аймгийн халзан сумын уяач Оёгийн хээрмөрөө. За ингээд нөрөөхөн төөнсөөр Таян Түмний хөрмөр одоо 2 л ороод ирлээ үзэгчтэй. Голтой аймгийн Шаргас сумын угуул Монгол улсын тодмолооч Хадваасангийн бат эрдний хөрмөр одоо 2 л ороод ирж харагдаж байна. Чирнэд ягаан гуцтай өгдөнцөн хөрмөр. За одоо Сүхбаатар аймгийн Төвшин ширээ сумын Эрдэнэбатын унган адуудаа үзэгчтэй. Эдгээр одоо морьдуудын хөнгөн дөрөв сайхан оролдож байгаа. За өдөрөө хэдэн одоо хол тасарсан байна. За газар бол татвар ухтаага хурдан морьдын бол шанцыг шавхсан ийм одоо хурдан уралдаан болж байгаа. За ингээд одоо ардын хувьсгалын 93 жилээ Монгол улс байгуулсан 808 жилээ баяр наадмын хурдан их насны морьд уралдааныг өнгөлж одоо хурдан хөлгүүдээр ирлээ үзэгчтэй. За Сэлэнг аймгийн одоо хулмар одоо өнгөлцсөн хэвээрээ явж байгаа юм шиг байна. За бас одоо шимтээхэн уралдаан болж байна үзэгчтэй. За ингээд үзүүрийн морин дээр ирэхээр одоо хиний ямар ч хурдан хүлэг энэ сайхан баяр наадмын хурдан их насны морьд уралдааныг өнгөлж байгаа үзэгч таагундаа хэлийм. За ногоон гуцтай өгдөнцөн сайхан соён хонгормор одоо хүсэж явж байна. За Дундгай аймгийн хулцмын уяач аймгийн алдарт уяач Мөнхөтийн хонгор алзмар 3 дээр явж байна. За Дундгай аймгийн хулцмын аймгийн алдарт уяач Мөнхөтийн хонгор алзмар одоо 3 дээр явж байгаа харж байна. За хулмор одоо хурдан их насны морьд уралдааныг өнгөлсөн сайхан урагшилж байна. За хулмор одоо өнгөлсөн яваа. За 2 дээр сайхан хээрмөр одоо урагшилж байна. За 595 дугаар одоо хулмор одоо хул За Дундгай аймгийн хулцмаар аймгийн алдарт уяач Ширээгийн шинэ баатрын хээрмөр одоо хурдан их насны морьд уралдааныг бүтэн биеэр одоо өнгөлөөд эхэллээ үзэгчтэй. За шимтээх уралдаан болж байна. Говьалт аймгийн Шаргас
За намсрай живийн зөрөгтэй хулмаар шүү үзэгчтэй 2 дээр явж байгаа морь. За дундгойн хуудсан морь аймаг алдар туяач мөн хөтийн хонгоралцсан морь 3 дээр явж байгаа. За хурдан их насны мөр дуурдаа дундгоймгийн хул дуусан морь аймаг алдар туяач Ширээгийн шинэ бадрын хурдан хээрмөр хурдан их насны мөр дуурдааныг өнгөлцөн сайхан одоо урсаж байна. За 2012 оны баяр наадамд одоо бас яг энэ доон дээр одоо од хээр азарга даага төрүүлгэж байсан да. За Ширээгийн шинэ бадар гэдэг уу яаж? За дундгоймгийн хуудсан морь аймаг алдар туяач мөн хөтийн хонгоралцсан морь 3 дээр явж байгаа. Манай зурлаач одоо бас хүрэн хонгор алсан морийг одоо харуулж байна. За энэ хонгор алсан морь бол Дундгой аймгийн хулцсан морьд аймаг алдар туяач мөн хөтийн одоо хонгор алсан морь 3 дээр сайхан урагшиж байгаа харагдаж байна. За усад үнэхээр одоо шимтэй уралж байгаа. За өнгөний морьд одоо нэг нэлээд одоо цовчлаа да үзэгчтэй. За Ширээгийн шинэ бадрын хурдан хээрмөр одоо хурдан их насны морьд урдан өнгөц маань. Зоригтын одоо хул морь явж байна. Төв аймгийн арслан морьд аймгийн алдар туяач Минь сайхан одоо энэ хулморны одоо уяа сойлгыг тааруулдаг да энэ 2 дээр явж байгаа хулморны уяа сойлгыг. За намсрай живийн зоригт гэдэг одоо хүний одоо мордоо энэ хулмор одоо Сэлэн аймгийн одоо уяач байх хэвээр. За дуу хайргийн дуу хүрэн үлгийн үлгээ Дундгой аймгийн хулцсан байраад аймгийн алдар туяа Ширээгийн шинэ бадрын хээрмөр одоо хурдан их насны морь дууралдааныг өнгөлцөн сайхан урсаж байна. За өнөө жил одоо бас Тэнүүн говийн хурдгалын уяачд бол сайн одоо наадаж байгаа да. Тэр дундаа бас одоо Дундгой аймгийн одоо уяач сайн наадаж байгаа. За ингээд Дундгой аймгийн хуудсан байраад аймгийн алдар туяач Ширээгийн шинэ бадрын хурдан Луусмын Ширээгийн шинэ бадрын одоо хурдан хээрмөр хурдан их насны морь дууралдааныг өнгөлцсөн сайхан одоо явж байна да. За хүүхдүүд одоо ямар нэгэн дашуур хөдлөгсөн юмгүй сайхан урагшиж байна. За Ширээгийн шинэ бадрын одоо хээрмөр одоо Ардын ёслолын 93 жилдээ их Монгол улс байгуулсны 808 жилийн баяр наадмын 300 гаруйтай алтан тууртыг одоо бүр өнгөлцөн сайхан одоо урагшиж байна. Жирмийн цагаан хөтлийг одоо өгсөөд сайхан урагшиж байна. За арын мордууд одоо цовцсон манай зурлаач арын мордуудыг харуулж байна. За Дундгой аймгийн хулцсан байраад аймгийн алдар туяач мөнгөтэй хонгор алсан морь одоо 3 дээр явж байгаа. За намсрай живийн одоо зоригтын хулмор одоо 2 дээр явж байгаа. За Ширээгийн шинэ бадрын одоо хээрмөр өнгөцсөн ард дээр намсрайгийн одоо ганц зөргийн зоригтын хулмор явж байгаа. За Дундгой аймгийн хулцсан байраад аймгийн алдар туяач мөн хөтийн хонгор морь одоо 3 дээр явж байгаа. За хонгор морь жоохон цаашаа дайдаад байна уу да. За энэ одоо хан хорон гаралсан морь дахиад одоо хадуурчлаа одоо ямар одоо тоогүй юм болов одоо. За өнөө жил одоо бас дээгүүр оруулдаг таамагтай морьдууд ингээд хадуурчод авах юм да үзэгчтэй. Өчигдөр одоо бас хязаалан дээр одоо хадуурч байсан. За шүтлэн дээр хадуурч байсан. За өнөө жил одоо бас азарган дээр бас орж ирсэн. За зоржийн мөнгөтэй сум хөрмөр ороод ирлээ үзэгчтэй. За улсын хойд наадамд 2012 онд одоо хайрагдаад давхар уяагаар төвийн бүсийн ба наадам дахин харагдаж байсан сум хөрөн гэдэг мөр ороод ирлээ. Улбар шар нөмрөгтэй хүүгүүд унтсан хөрмөр ороод ирлээ. За бас хурдан байгаа юм байна да хөрмөр. Эндэн жимийн хувилгааны бормор мөндөө энэ бормор үзэгчтэй. За дайны Түмний хөрмөр одоо дэлгэцний хамгийн ард дээр яваад Монгол улсын тод манд байж дугаараа хэм алдарсан Батөрлийн Батүлзээгийн уй чурлуулан Монгол улсын тод манд байж Хадбаасангийн Батэрдний дайны Түмний хөрмөрийг манай зураглаач харуулж байна да үзэгчтэй. За Сүхбаатар аймгийн Төвшин Ширээсүмэн Эрдэнэтийн унган адуу да үзэгчтэй. За өнөө жил одоо төрүүлчих юм бол одоо шин түүхийг одоо өчөнд байна. Намдгийн Хөрлөгийн саармар одоо наагуун орж ирж байгаа. Цаагуунуудын шар цамцтай өгнөсөн бас нэг одоо хонгор мөр орж ирж байна. За наан одоо ногоон цамцтай өгнөсөн одоо боднымын боён өмгийн хээрмөр одоо орж ирж байгаа харагдаж байна. За одоо ингээд аргагүй одоо энэ цаг тодорч байгаа эдэрхэн төмөн хүмүүлүүд одоо бас сайхан уралдаж байна да үзэгчтэй. Энэ сайхан баяр наадмыг Мачин телевиз ороод ичтэй телевизээ хамт олон та бүхэндээ шууд хүргэж байгаа. За одоо шивтэйгийн сайхан уралдаан болж байна. За хөрмөр одоо өнгөний мөрдүүдээр очиж уралдах нь үгүй гэдэг одоо тун сонирхолтой байна да үзэгчтэй. Дайны Түмний хөрмөр. За тэр одоо шар нэмнэ. За одоо шивтэйгийн сайхан уралдаан болж байна. За зоос. За бормотой сайхан болж байгаа. Ажны галын уяач Түн баярын бормоо наа энэ бормор үзэгчтэй. Монгол улсын тод мандаа яш Афган самдангийн Бацрхуу уйчруулж байгаа Аранга аймгийн их тамир сумын уяач Түн баярын одоо бормор байна үзэгчтэй. За өнгөрсөн жил одоо тун урдан байсан мөрдөө саний бормор. За сум одоо нэвт тууж байна да үзэгчтэй. За зоригтой хулмор явж байна. За ингээд сум хөрмөр одоо ингээд хурдан их насны мөрдөө уралдааны өнгөн дээр гараад ирж байгаа юм болоо да үзэгчтэй. За одоо усад одоо нөрөөхөн дөндөгдөө үзэгчтэй. За Мархан аймгийн Баян өндөр сүмийн 40 жилийн баяр наадамд төрүүлчээд за ингээд давхар уяагаар одоо ирж уралдаж байгаа да үзэгчтэй.
оржийн баясгалын одоо сум хөргмөрөөр ороод ирсэн. За хоёр дээр бол Дундгой аймгийн дуусан байраад аймгийн газар бай Ширээгийн шинэ баатарын одоо фермер өдөө явж байгаа. За сум хөргмөрч одоо урагшлахнаа өдөгчтэй манай зургаас нэг дэлгэц дүүрэн сайхан харуулж байна. Нэвтгэн туудаад ороод ирсэн. За хүүхэд нэг хадгалаад уралдвал зүгээр юм болоо да. За одоо араас бол нэлээд одоо зүтгэж гарч ирсэн да. Ширээгийн шинэ баатарын фермер жугаам. За Намсрагийн зөрөгтийн одоо хулмөр одоо 3 дээр явж байгаа. За хулмөр ороод ирлээ. За хулмөр 4 дээр орж байгаа. За босоо удаг гадын одоо уян дээрээс морж ирсэн морьтой тун ажиллах морь байна да. Саяны одоо 4 дээр явж байгаа хулмөр. За арын морьтуудыг одоо харуулах хэрэгтэй байна да. Манай зурглаач араас ирж байгаа морьтууд. За цэгэр хувцтай өгтөнцөө хөрмөр орж иж байгаа. За ажны гадын одоо тангаа уцгүй шүрлүүлж байгаа. Харангаймгийн Тэмэрсүмийн одоо Түмний бормор одоо орж иж байгаа харагдаж байна. За 422 дугаартай хулмөр шүү өдөгчтэй. За энэ хулмөр. За аюурын амралтын хулмөр байна өдөгчтэй. Улаанбаатар хотын уяач аюурын амралтын хулмөр байна. За тэр одоо ногоон хувцтай өгд унсан. За энэ хөрмөр одоо харуулж байгаа хаа. За манай зургуулаач энэ хөрмөрийг орж байна. Дайн Түмний хөрмөр одоо сайхан уралж байна. За хөрмөрний ардаар одоо яруу саард одоо сайхан уршилж гарч байна. За хамгийн цаатлаар Дундгой аймгийн Мөнгөтийн одоо хонгор алдмаар явж байна. Сая түрүү 3 дээр явж байгаа одоо хадуураад эргээд одоо там руугаа ороод ирсэн харагдаж байна. Хамгийн цаанад улмар шар хуцтай өгдөнсөн хонгор алдмаар Дундгой аймгийн хулцмаар аймгийн газар туйш мөнгөтийн хонгор алдмаар явах ёстой. За асал одоо шимтэгэн сайхан уралдаан болж байна. За тэгээд эдгээр мөдүүд одоо өнгөний үр одоо морилдуудаар л очиж уралдах юм бол одоо үнэхээр сайхан сонирхолтой уралдаан гарандаа үзэгчтэй. За асал одоо шимтэгэн сайхан уралдаан Дайн Түмний хөрмөрийг манай зургуулаач харуулад байна да. За хөрмөр одоо өнгөний морилдуудаар очиж уралдах нь гэдэг нь одоо сонирхолтой байна. За энэ одоо ардын үсгэлэн 93 жилийн одоо их насны морилдын уралдаан. За Ховд аймгийн Чамдман сум уяач Монгол улсын алдарт уяач Бачулууны ерөөсийн зээл талсан морь за Нээсэл Улаанбаатар хотын уяач Цэндийн их тайвны хонгор халзан гэсэн хоёр халзан морь одоо бол уралдаагүй. За тэгээд одоо бол бусад одоо цуутай хордон гүйлгүүдээс газараас хөрсөн ирж уралдсан байгаа да. За хонгор халзан морь дахиад одоо цаашлаад байгаа шиг харагдаж байна. За 800 дугаартай бор байна энэ. За өнгөрсөн жил одоо бас Генсийн одоо уралдаанд амжилттай уралдаад байсан нэг бормортой тун арилганд за ямар ч үс нэг ажны гадын одоо уяан дээрээс мордож байсан шиг харагдаад байна үзэгчтэй. За Монгол улсын тод мандаа яш тангаа уцгийг ууж хурлуулж байгаа бормор одоо мөн бахаа гэж одоо бодож байна. За цаагаараа сэнхэр хувцтай өгдөнцөө хөрмөр одоо сайхан урагшлаад байгаа. За ингээд тун удахгүй манай үзэгч зураглаач одоо өнгөний одоо мордоор очих бахаа. За Түм баярын одоо мөн байна үзэгчтэй. Ажны гадын ууш Монгол улсын тод мандаа яаж тангаа уцгүй учруулж байгаа Түм баярын одоо цоос мөр бор гэдэг мөр мөн байна үзэгчтэй. За бор өнөөдөр усад одоо сайхан уралдаж байна да үзэгчтэй. За араа сайхан хулмар одоо орж иж байна. За хараа хулмарч одоо нөрөөхөн төөхөнд за аюурын амралтын хулмар байна үзэгчтэй. Ингээ дунд талаар нь 2 мөрний одоо дунд талаар нь туулаад урагшлахтай үзэгчтэй. За бусад одоо шимтэгэн сайхан уралдаан за наан явж байгаа бормонууд бол одоо ажны гадын уяаш Түм баярын зоос мөр за Монгол улсын тод мандаач тангаа уцгүй шурлуулдаг мөр да ажны гадаас одоо мордсон бормор мөн байна үзэгчтэй. Түм баярын одоо зоос бормор гэдэг мөр за Ширээгийн шинэ баатарын хээрмэр одоо өмнө одоо сайхан урагшиж байна. Дундгой аймгийн дуусан байраад аймгийн газар туйш Ширээгийн шинэ баатарын одоо хээрмэрэн дээр арын мөрдүүд одоо дохоод ирлээ үзэгчтэй. За Ширээгийн шинэ баатарын хээрмэр одоо урдан их насны мөрдөө урдаан өнгөлөө өгсөн. За Охин аймгийн баян өндөрсөн байр за аймгийн алдарт уяач оржийн баясгалангийн сум хөрөн явж байгаа. Ховд аймгийн баян өндөрсөн уяач оржийн баясгалан аймгийн алдарт уяач оржийн баясгалангийн сум хөрмөр урдан их насны мөр дуурдаар өнгөрсөн байгаа. За аюурын төмөртийн одоо хоолмор одоо 3 руу ороод ирлээ. За гончигжийн мөнгө сайхны хээрмөр мөн шиг л байна да 3 4 нэг сая ороод ирсэн. За Түм баярын Чойжжийн Түм баярын бормор одоо 5 дээр явж байна. За цаагуурын цэгэр томцтой өгдөнцөн сайхан хөрмөр явж байгаа. За өнгөний нэг 6 мөрийг одоо манай зурлаач дүүрэн сайхан харуулж байна. За Монгол улсын тод мандаа тангаа уцхой үеж хурлуулж байгаа. Аранга аймгийн Түм баярын одоо бормор зоос бормор одоо 4 доор 5 доор ороод ирсэн байгаа. За цэнхэр хувцтай өнөс сайхан хөрмөр одоо сайхан урагшлаад байна. За Баян Онгор аймгийн Орхон аймгийн баян өндөрсөн үеяж
гончигжуугийн одоо суман хөрөмөр хурдан их насны мөр дууралдааныг өнгөрсөн сайхан урагшилж байгаа. За араас бол нэтгэн дуудаагаад ирсэн. За 14 мөр 5 мөр одоо игэнчлээ үзэгчтэй. Яа их насны мөр дууралдаан үнэхээр одоо сайхан сонирхолтой болж байна да үзэгчтэй. Ширээгийн шинэ бадрын хээрмэр дахиад 2 доо ороод ирлээ. Дундгой аймгийн Луусмараа таймын алдар туяаш Ширээгийн шинэ бадрын хээрмэр одорсон. Босоогал аюурын амруудын хээрмэр хуулмар одоо наан явж байгаа. За одоо хулмар одоо сайхан урагшилж байна үзэгчтэй. За ингээд өнгөний нэг 6 мөр одоо арын мөрдөөс нэлээд одоо хөндөрөөд гараа явчлаа. Сүхбаатар аймгийн жавхлан шарга морин спорт баяртай онцгой байгуулсан Сүхбаатар авар гүдэг шалгаруулах одоо их насны мөр дууралдаанд аман үзүүлсэндээ ногоон хувцлаа өгдөнцөн хулмар. За цаана бүдгэн цэгэр хувцлаа өгдөнцөн сайхан хүрэн мөр яваад байгаа. За хулмар одоо 6 дээр явж байна. За зоосор одоо наагуун ороод ирлээ. Түн баярын одоо ажны хөлөг галын уяас түн баярын мормор одоо 3 доо ороод ирлээ. Зоосмор. За энэ эдгээр мөрдөд өнгөн дээр дундгой аймгийн дуусмаар таймын алдартай Ширээгийн шинэ бадрын хурдан хээрмөр явж байгаа. За одоо хээрмөр одоо бас одоо хурдан хүлэгдээ үзэгчтэй. За одоо бас шимтэйг уралдаан болж байна. За ингээд сум хөрөмөр бол хурдан их насны мөр дууралдааныг өнгөрсөн байгаа. Орхон аймгийн баян өндөрсөн уяас гончигжуугийн сум хөрөмөр одоо хурдан их насны мөр дууралдаан өнгөрсөн. За ард дээр нь одоо бол за яруу сард орж иж байна. За яндан соогор байна үзэгчтэй. За Орхон аймгийн хурдан соогор одоо орж иж байна. За яндан соогор орж иж байна. За одоо манай зурлаач нэг арын мөрдүүдийг сайхан харуулчмаар байна. За ингээд сум хөрмөр одоо хөтөлсөн. За хоёр дээр бол аймгийн алдар туяа Ширээгийн шинэ бадрын хээрмөр одоо хоёр дээр байгаа. Дундгой аймгийн дуусмаар аймгийн алдар туяа Ширээгийн шинэ бадрын хээрмөр явж байгаа. За 3 дээр одоо сайхан хулмар одоо уршиж байгаа. За ингээд манай зурагч тоссон камераас одоо хурдан их насны мөр дууралдааныг эрхэм үзэгч та бүхэнд харуулж байна. За энэ сайхан баяр наадмыг одоо манай Малчин телевиз ороод ичтэй телевизийн хамт олон та бүхэндээ харуулж байна. За Шаркуугийн шинэ бадрын одоо яндан соогор гэдэг мөр ороод ирлээ үзэгчтэй. За их тамирын хурдад одоо айр гэдэж байсан мөр доо. За Орхон аймагт олон одоо айр гэдэг төрүүлжсэн одоо яндан соогор мөр одоо сайхан урагшаа гараа явчлаа. За арын мөрийг одоо манай зурлаач харуулах нь. За дундгой аймгийн хулцмаар сосрын мөнгөтэй хөрөн мөр байна үзэгчтэй. Дундгой аймгийн дуусмаар аймгийн алдар туяач. За дайны түмний хөрмөр орж иж байна. Яруу саард орж иж байна үзэгчтэй. За зартай мөрдүүд одоо сайхан урагшилж байгаа чинь. За дайны түмний хөрмөр нэг 10-ын багцаа дээр сайхан урагшилж байгаа харагдаж байна үзэгчтэй. За одоо хөрмөр одоо энэ Донлоо хотгийн дэнжөөд сайхан өгсөх хэрэгтэй да. Үзүүрийн мөрөн дээр зэрүүл одоо сонирхолтой уралдаан болно да. За төр түмний их баяр наадамд одоо олон сайхан ариг төрүүлсэн Өмнөг аймгийн Булган сумын Өмнөг аймгийн Булган сумын одоо яаж яруу саармаар орж иж байна. Яндгийн одоо хөрлөгийн саармаар үрж одоо халахад алдартай мөр доо энэ саармаар Өмнөг аймгийн Булган сумын хараад яндгийн одоо яруугийн саармаар орж яруу саармаар орж байна. Зам даржийн эрдэнэчүүдийг уйж хурлуулж байгаа. Хөрмөр одоо орж иж байна. Дундгой аймгийн Хул сумын уяаш хөрмөр одоо сайхан урагшилж гарч байна. За одоо өнгөний мөрдүүдээр очиж байна манай зурлаач. За өнгөний мөрдүүдээр очиж байгаа. За одоо манай зурлаач тоссон камераас одоо харуулж байна. За үнэхээр одоо шинжлэхүйн сайхан уралдаан болж байна. За ингээ манай зурлаач тоссон камераас энэ одоо баяр наадмын хурдан их насны мөрдөө уралдааныг харуулж байна. За одоо өнгөний мөрдүүдээр ирж байна да үзэгчтэй. За өнгөний мөрдүүдийн байр өөрчлөгдсөн болов уу дөө. За энэ хулмөрний за тавсрангийн одоо яндган цоогор гэдэг мөр чинь урагшилж байна үзэгчтэй. За зоосмор түн баярын зоосмор 5 дээр явж байна. Түн баярын зоосмор одоо 2 дээр явж байна. За Ширээгийн шинэ бадрын хээрмөр 2 руу ороод хэвэр дээр явж байна. Орхон аймгийн баян дурсан маяч Монгол улсын гавьяа тасгалжуулагч Доржин Баясгалангийн сум хөрмөр одоо хурдан их насны мөр дууралдааныг өнгөрсөн явж байна үзэгчтэй. Ончигжуугийн одоо сум хөрмөр өнгөрсөн. За 2 дээр бол дундгой аймгийн дуусан бариад аймгийн алдар туяач Ширээгийн шинэ бадрын одоо хээрмөр гарсан цагаас одоо хурдан их насны мөр дууралдааны өнгөн дээр одоо орлоо үзэгчтэй. За өнөөдөр одоо дуу хуурын дундгой хөлгийн нутаг дуу хуурийнхан одоо сайн одоо урдж байгаа жаа. За зоос урыг манай зурлаач харуулж байна. Ажны хөлөг галын уяа түн баярын зоосмор 5 дээр явж харагдаж байна. За аюурын амруудын хулмар одоо орж иж байна. За Аранга аймгийн их тамирчин байж Минь цайхны хөрмөр 4 байна. За Тангаа оцгны уйчрлуулж байгаа түн баярын бормор 5 дээр явж байна.
За шаргуугийн тавсрангийн янзган цаохромор одоо араас яралцлал орж ирлээ дээ. Нэгхэн дуусах нь үдэ үзэгчтэй. За Орхон аймгийн одоо шаргас юм уу яаж тавсрангийн янзган цаохромор одоо аргагүй урд үлгэмаа үзэгчтэй. За ингээд одоо хулмор одоо хөрмөр зөв талаар нь туулаад одоо 4-5 дуу одоо шоргож байгаа харагдаж байна үзэгчтэй. За янзган цаохромор дундгой Орхон аймгийн маяг өндөр шаргас юм уу яаж тавсрангийн янзган цаохроморыг манай зурулаад харуулж байна. За ингээд цоос урын одоо зөв талаар нь туулаад 5 дуу орж байгаа юм байна. Янзган цаохор морир занаан одоо ажнаа хүлэг галын уу яаж Түмний одоо цоос мормор одоо 5 дээр явж байгаа. За одоо шимтэг сайхан уралдаан болж байна. Зүгштэй Түмний мормор одоо явж байгаа. За туушин зөрөгчдийн хулмор одоо цаана явж байгаа. За Орхон аймгийн шаргас юм яаж тавсрангийн одоо янзган цаохор одоо энэ хоёр мөрний өнгөн дээр сайхан урсаж байна. За энэ цэгэр цамцтай хөрмөр Дарангаймгийн Эрдэнэ болгон сумаач мөнгө сайхны хөрмөрийг харуулж байна. Дарангаймгийн Эрдэнэ замандсан юм уу яаж мөнгө сайхны хөрмөр одоо 4 дээр явж байгаа. Шаргуугийн тавсрангийн янзган цаохор одоо 4 дээр 5 дээр явж байна. За өнгөний одоо хөрмөр ч юм бол нэлээд орччихжээ үзэгчтэй. За үзүүрийн хөрмөр үзэгчтэй. Доржим эсгэлэнгийн сум өрөн хөдөлсөн Орхон аймгийн Баян өндөр сумаач. За доржийн одоо мөрөсөлдөнгийн том хөрмөр үзүүлсэн байгаа. За өнөөдөр одоо бас айрагдахыг одоо байх газаргүй явж байна да. За сум хөрмөр өнөөдөр одоо лавхан айрагдах нь үү? За эсвэл одоо төрүүлэх нь үү гэдгэнд одоо байна да. Дундгой аймгийн дуусмаа аймаг газар Ширээгийн шинэ баатрын хээрмөр одоо хамгийн цаанаар хээрмөр явж байгаа. За өнөө жил одоо бас дүнжин гарт одоо айрагдсан да. Ширээгийн шинэ баатрын одоо хээрмөр одоо аргагүй хурдан гэдгээ бас нотолж байгаа юм байна да. Үзэгчтэй цаагуур нь явж байна. За бас шимтэйхэн сайхан уралдаан болж байна да. Үзэгчтэй сум хөрмөр өнөөдөр бол араас нэвтгэн туулаад тэгээд хурдан гисмэр одоо газрын чэйжэн дээр гарч ирээд бол хөтөж уралдсан байгаа. За ингээд Ширээгийн шинэ баатрын одоо хээрмөр одоо цаана явж байгаа. За арын мөртөө мөртөө манай зурлаач харуулах нэ. За арын мөртөө зурлаач харуулах нь дөрмөр одоо эгэнцэн сайхан уралж байгаа. Сум хөрмөр одоо хөтөж өнгөн дээр. За Орхон Баян өндөрсөн Оржим эсгэлэнгийн сум хөрөн гэдэг мөр одоо өнөөдөр том хурдан байгаа. Цагаан Баян өндөрсөн байхаан одоо ойдон төрүүлчихэд ирсэн байгаа. За Сэлэнг аймгийн одоо жаргал сайхны унган гадуудаа. За бас шимтэйхэн одоо уралдаан болох нэ. За Ширээгийн шинэ баатрын одоо хээрмөр 2 дээр явж байгаа үзэгчтэй. Оржим эсгэлэнгийн сум хөрмөр одоо урдан хэрэгслийн мөрдөө уралдаан. За арын 2 мөрнөөс арай холдож байгаа юм болоо да үзэгчтэй. За үзүүр дээр тарлах юм шүү дээ. Сум хөрмөр ч өнөөдөр л өнгөтэй сайхан харагдаж байна да. За төрүүлхийг одоо байх газаргүй сайхан уралдаж байна. Монгол улсын гавьяа тасалжуулагч Оржим эсгэлэнгийн хөрмөрөө. За аюурын амруудтай холмор явж байгаа. Хинтэмгийн гал ширсэн муу яаж аюурын амруудын холмор одоо 2 дээр явж байгаа. За Ширээгийн шинэ баатрын хээрмөр явж байгаа. За арын дөрмөр одоо игнэтэй явж байгаа. 7 удгийн дэнчгүүд одоо ихээхэн одоо сонирхолтой уралдааны гарахандээ ордон гэгнэсний мөр. За эхний 2 мөр одоо явчихжээ үзэгчтэй. За өнөөдөр бол үзүүрийн суулт бол ирэхгүй юм шиг байна. За инх тайвны холмор одоо наагур одоо урсаж байна. За ханинтэй гал ширсэн юм уу яаж инх тайвны холмор одоо сайхан урсаж байна. За Орхон аймгийн Баян өндөрсөн уу яаж Оржим эсгэлэнгийн хөрмөрний зөв тал дээр холбоод иржээ. Яа сонирхолтой уралдаан гарах нэ үзэгчтэй. За шимтэйг за холморч одоо хүүхдийн дөрвөр рэлүү гараад ирлээ үзэгчтэй. Аюурын амруудын холмор хинтэмгийн гал ширсэн уу яаж аюурын одоо амруудын холмор зөв талаар нь тулаад за сум уран дахиад холболоо. За сонирхолтой нөгөө энэ 2 мөрний чинь дунд нэг галтайхан гэдэг уралдаан чинь сайхан гарч байна да үзэгчтэй. Сум хөрмөр одоо цаашаа цаатар дахиад хушуу үлгсэндээ. За хинтэмгийн гал ширсэн уу яаж Лосоо үлэг гадууч аюурын амруудын холморж байгаа. За Сүхбаатар аймгийн Сүхбаатар сумын хөхөөгийн унтаа унган гадуудаа энэ холмор. За цаана явж байгаа хөрмөрөнд бол Орхон аймгийн Баян өндөрсөн уу яаж Монгол улс гавьяа тасгалжуулагч Оржим эсгэлэнгийн хөрмөрөө. За хөрмөр одоо хүүхдийн дөрөөр за бүтэн баяраа өнгөрсөн. За Орхон аймгаас тодорхоно Хинтээ аймгаас их насны төрөө тодорхоно. За ингээд манай тосон камераас одоо харуулж байна үзэгчтэй. За тосон камераас харуулж байна. Ардын хувьсгалын 93 жил их Монгол байгуулагдсны 808 тулгуур төр байгуулагдсны 2223 жилийн баяр наадмын
Хурдан эхнээс нэмэртийн төрөө орж ирж байна. За их 879 дугаар томс Орхон аймгийн баян дүрсэн буяа Доржин бэлсгэлэнгийн хөрмөр. За аюур ямар үтийн холмор холбогдсон байгаа. Хинтээ юу орхон уу үзэгчтэй харъя. За холмор за төрүүлээ тэ үзэгчтэй. Ийгөө хинтээ аймгийн гал шилсэн юм. Аюурын амар үтийн холмор одоо Доржин бэлсгэлэн хөрөнгөмөр ам үзүүлээ. За Орхон аймгийн шарга сүмийн Эрдэнэ думын мандагийн хөрмөр 4 5 мөр одоо ямар ч харагдсан байна. Баян түмний хөрмөр нэг 6 7-оор орж байгаа харж байна. За доосмор одоо 8 9-оор орж байгаа. Ширээгийн шинэ батрын одоо хээрмэр нэг 8 за ширээгийн шинэ батрын хээрмэр 8. За танга мандаг үйсэн бормор одоо Түм баярын бормор юу ста туушингийн дөрөвтийн хулмөр 10 яруу саарл 11 үзэгчтэй. За 12 мөрийг харъя бүгдээрээ 505 дугаартаа сайхан бормор орж байна. Торгоны замын хан дүмрийн бормор юм байна. Тэгвэл хурдан ирсэн мөр дуулаад хөнгөж гараасан торгоны замын хан дүмрийн бормор